Яагаад байгаа юм бэ? Дотроо. За. Сайн уу? Яагаад байгаа юм? Йой. Өглөө чи бид хоёрын хайр дурлал зүгээр л нэг юм янаг амрагийн холбоо шиг болоод хувирдсан юм уу те? Юу ч тэ яах юм? Гоё л шүү дээ. Яач байгаа юм бэ? Ингээ өөрчлөлт. Хөөе, битгий давраад байгаарай хөөе. Би ерөөсөө ч чамайг хүсэхгүй байна. Би Би хүсээд байна. Үгүй, би хүсэхгүй байна. Би юу ч хийхгүй би чамтай. Ойлгож байна уу? Яах юм? Буудлаа орох юм ойлаа. Буудлаа. Тэ буудлаа орох юм уу? Би буудлаа орох уу? Би буудлаа орж уу? Буудлаа. Өөр чи сайч мэт те. Тэгэх үү? За би яагаад юм бэ? Яа, ямар хэцүү юм бэ? Чи ямар ядаргаатай юм бэ? Дуусгачих л да. Үхлээ штэ, би үхлээ. Би үхэхгүй байна. Би хүсэхгүй байна. Чамайг. Аа чи бусад залуучуудаа болохоор хүсээд намайг болохоор хүсэхгүй юм уу те? Надад бусад залуу гэж байхгүй. Би ганцхан чамайг хайрласан биз дээ. Аа жүжээ ш. Маа. Хөө салавч зүгээр ороосоо. Салавч өгч сэрэл хөдлөгдсөн чи одоо яг Чиний сэрэл хөдлөхөөр яа дээ? Болж чадахгүй болж. Болж чи хөөе. Яа. Их тусалсан би чамд. Би нэмэрцэн. Би нэмэрцэн. Новшоо. Би нэмэрцэн. За битгий ша одоо ой. Би чиний календарыг хөдөлтөн шүү. Би чи ирээгүй за юу. Чи дараа 7 хоног яах гээд байгаа вэ? Ер нь бодоод ч юм уу? Хөдөлгөөн. Байж ирнэ байж. Хөдөлгөөн. Хөөш, хөөш, Ой, нөхөр минь. юм бэ? Ямаагүй чи. Жанаг алтаа сууц үндэсний холбооны тэргүүн шаргай тавьх гэж байсан тосоогүй чи. Би чи хараагүй гэж чи нөхөр минь чи. Хээ бүр баяж итгэе тэндээс бүр. Тэгээд цагаан өдөр машин дотор үүлэн бороо яаж хийсэн чи би хараагүй гэж чивээ. Чимээгүй чи нөхөр минь. Би эс нийгмийн үлдэгдэл. Нийтийн бүтээн байгуулалтад маш сэргээр нөлөөлнө наадах чинь. Ойлгож өөрийгөө чи юусэн мэдэж гэнэ үү чи сая? Чи машин дотор үүлэн борооны ажил хийж байсан. Үгүй тийм юм бол. За тийм болохоор би нөхөр минь торгоно маш сайн торгоно. Энэ бол маш сайн торгох хэрэгтэй байдаг гэж би үзэж байна. Тэгээ торгооч тэ торгоо. Торгоно. Эрэгтэйг нь 50 мянгаар, эмэгтэйг нь 150 мянга. Оо, Ирина. Жинхэнэ 150. Ирина гэж. Ой, эрэгтэй эмэгтэй хоёр хүн адилхан баг чинь нэгийг 50-аар эмэгтэйг нь ягараа 150-аар торгох тийм. Танаа наад нөхөр чинь дандаа ингэж заваарчдаг байхгүй. Дандаа гэж..